Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 10 жилийн ой дээрээ Монголын жижиг дунд үйлдвэр үйлчилгээний холбоо болгон нэрээ өөрчилж, чинээлэг дундаж дагавартай Монголын төлөө хүрээнд дор үйлдвэрлэгчид, баялаг бүтээгчид ирэх 10 жилийн хөгжлийн төлөвлөгөөгөө танилцуулсан юм. 2013-аас 2016 оны эдийн засгийн хямрал, 2019-ээс 2022 онд COVID-19 цар тахал, 2022 оноос геополитикийн зөрчлөөс үүссэн эдийн засгийн хямралуудаас Монголын жижиг дунд үйлдвэрийн салбар нийтээрээ уналтанд орж, дундаж давхарга байхгүй болж байв. Энэ үед зах зээлийн хатуу шалгуурт өртсөн жижиг дунд үйлдвэрлэгчид нэгнээ дэмниж эдийн засгийн хүндрэлийг хамтдаа давах зорилгоор Масс медиа группийн үүсгэн байгуулагч Чимэд Доржийн Даваа Баярын санаачилгаар баялаг бүтээгчдээ дэмжин томилолт 21 аяныг Масс медиа группийн залуус эхлүүлсэн байдаг. Анх Улаанбаатар хотын 100, орон нутгийн 100 баялаг бүтээгч аж ахуйн нэгжийг үнэ төлбөргүй сурталчлан таниулах үйлээр эхэлсэн аян баялаг бүтээгчдийг дэмжих төсөл болж өргөжин улмаар нийгмийн захиалга, үйлдвэрлэгчдийн хүсэлтээр баялаг бүтээгчдийг дэмжих холбоо болон байгуулагдаж 2015 оны 6 дугаар сарын 27-ны өдөр төрийн ордонд анхдугаар их хурлаа хийж холбооны ерөнхийлөгчөөр Чимэд Доржийн Даваа Баярыг сонгож удирдах зөвлөл, бага хурлын гишүүдээ сонгосон байдаг. 21 аймаг 330 сумын хаа нэгтээ өрхийн жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж олон хямралууд үүсэж хүнд байдалд орсон үед баялаг бүтээгч гэх нэрийг алдаршуулан үйлдвэрлэгчдээ дэмжин сурталчилж тэдний зүрхэнд гал асааснаар мянган мянган үндэсний жижиг том үйлдвэрлэлээ алдаршуулан түүхэн үүрэг гүйцэтгэж байв. Төрөөс олгож байгаа хөнгөлөлттэй урт хугацаатай бага хүүтэй зээлийг жилд ганц удаа биш, бизнес хийж байгаа иргэн аж ахуйн нэгжүүд хүссэн үедээ зээлээ авдаг байх тогтолцоог бий болгож улмаар олон улсын сайн туршлагыг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Тэгвэл өнөөдөр 10 жилийн ойн хүрээнд холбооны нэрээ олон улсын стандартад нийцүүлэн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих холбоо болгон нэрээ өөрчилжээ. Мөн чинээлэг дундаж давхаргатай Монголын төлөө хүрээнд дор SME 2025 форум хэлэлцүүлэг өрнүүлж нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн 400 гаруй төлөөлөгч Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимд хуран цуглалаа. Төрийн одоо бүх байгууллагуудаа оролцуулаад, баялаг бүтээгчдээ оролцуулаад, үе үеийн удирдах зөвлөлийн гишүүдээ оролцуулаад, телевиз хэвлэлээр олон нийтэд шууд дамжуулаад өнөөдөр бид бүхэн энэ арга хэмжээгээ нээлттэй албан ёсоор хийж байна. Төр өөрөө бүгд нийлж ээж, хувийн хэвшил нийлж ээж энэ салбар хөгжих нэгэн тодорхой учраас төр хувийн хэвшлийн түншлэлийг бид нар бодит ажил болгохын тулд дараагийн 10 жилийн концепцоор ингэж томоор гаргаж ирж байгаа. Тэгэхээр бизнес эрхлэгч маань тулгамж байгаа асуудал бараг 70 хувь нь ингээ хөнгөлөлттэй зээлийн эх үүсвэр дутамгүй байна гэж. 20 хүсэл тутмын нэгийг л одоо шийдэж чадж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хөнгөлөлттэй зээлийг жилдээ нэггүй удаа одоо уралдаан шалгалт зарлж л өгч байгаа шүү дээ. Гэтэл энэ бол одоо байнгын тасралтгүй шалгуураа хангасан бол очиод авах хэмжээнд бид нар эх үүсвэр бүрдүүлж өгсөн. Олон улсын жишиг маань өөрөө дэлхийн нийтээр төр одоо бүх шийдвэрийг гаргадаг байхаас татгалзаж байгаа. Хувийн хэвшлийнхаа санаа бодлыг аль болох хууль тогтоомждоо оруулдаг, тэр нь бодиттой хэрэгждэг энэ шиг хандлага руу явж байгаа учраас Монгол улс ч гэсэн энэ одоо төр хувийн хэвшлийн түншлэлийг бол хэрэгжүүлээд бас нэлээдгүй жил боллоо. Татварын бодлогын хувьд мэдээж хэрэг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид гэлтгүй ер нь татварын бааз суурийг өсгөх, энэ компаниудын хувьд бол илүү орлого гэхээсээ илүү энэ компаниуд нь өсөж дэвжих, томрох, тулгамдж байгаа татвартай холбоотой, татварын хуулийг дагаж мөрдөхтэй холбоотой асуудлуудыг илүү оновчтой шийдэхэд илүү зорж байна. Тэгэхээр жижиг дундаа томтойгоо хөгжүүлсэн улсуудын туршлагаас бол энэ тусад нь сан байдаг юм байна. Намайг ялангуяа Сидней дэвж Японы хүмүүс их зөвлөж байсан. Яг гэвэл Япон улс маань 50 60-аад оны үед бол яг арилжааны банкуд нь нийлж ээж тусгай сан байгуулаад тэнгээрээ бид нар жижиг аж ахуйн нэгж. Санхүүжүүлээд тэгээ тэр эргэлтээр бид нар хамтдаа өсөө явчихсан юм аа. Түүнээс одоо ч Монголын жишээнд бол 20 хувийн хүү аваад тий хүүтэй зээл аваад яаж явах вэ гэдэг асуудал. Одоо өнөөдөр бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд олон нийтийн хяналт бий болцсон байгаа. Тэгэхээр олон нийтийн хяналт бий болж байгаа учраас эргээд олгож байгаа зээл нь эзэндээ буюу жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд очиж байгаа. За бид жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль, тендерийн хууль, татварын хууль, хөдөлмөрийн тухай хууль энэ тэр олон хуулиудын ажлын хэсэгт ороод баялаг бүсчдийн төлөөлөл болж дуу хоолой болж ажилласан. Энийн хүчинд бол өнөөдөр тендерийн хууль, жижиг дундын хууль, жижиг дундын сан ман гэдэг энэ эзэндээ хүрэхгүй бүтэхгүй байсан юмнуудыг бид дуу хоолой болж өөрчилж чадсанаараа бол өнөөдрийн баялаг бүтээгчдүүд, жижиг дунд үйлдвэрлэгчид тодорхой хэмжээний ахиц гарсан ийм жил болж байна гэж ойлгож байгаа. 10 жилийн өмнөхийг бодвол одоо манай холбооноос жижиг дунд үйлдвэрлэгчдийнхаа эрх ашгийг хамгаалсан одоо санхүүгийн тусламж дэмжлэг олгуулах, тэрүүний бодлого шийдвэрт хөнгөлөлттэй зээлд хамрагдах нөхцөлийг тэрийг үнэн зөв шударга олгуулах тал дээр бол маш олон ажлуудыг хийсэн байж байгаа. Тус тусдаа ингээд зовлонгоо ярьж байхаас илүү нэгдэж нийлээд энэ асуудлаа бүгдээрээ нэгдсэн дуу хоолой болж хүрэх зүйтэй юм байна гээд 15 онд энэ баялаг бүтээгчийг дэмжих холбоог бол анх байгуулж ирсэн түүхтэй. Тус холбоо нь 10 дахь жилдээ улсын хурал, засгийн газар, салбар яам, төрийн байгууллагуудын албан тушаалтнуудад баялаг бүтээгчдийн дуу хоолой хүргэж, хууль журамд тэдний саналыг тусгаж, төр хувийн хэвшил хооронд гүүр болох ажлаа тогтвортой гүйцэтгэж байна. Үүний үр дүнд жидүү эрхлэгчдийн үйл ажиллагааг зохицуулах, бизнесийг хамгаалах эрх зүйн орчин, тусгайлсан үйл ажиллагаа явуулдаг агентлагүүд бий болж, төрийн бодлого үйлдвэр эрхлэгчид рүү чиглэж эхэлсэн. 2019 онд жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хууль батлагдаж, жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сан 2009 оноос хойш 1.1 их 80 төгрөгийн зээлийг 9300 иргэн аж ахуйн нэгжид олгож, нийт 45 мянган ажлын байрыг хадгалж, 50 мянган ажлын байрыг шинээр бий болгожээ. Төрийн оролцоотойгоор энэ бизнес чинь хөгжих юм байна. Төрийн дэмжлэгтэйгээр хөгжих юм байна гэдэг нь одоо бол ойлгомжтой болсон. Хууль маш сайн хуультай болсон сая энд ярьж байна тий. Тэгэхээр цөөн үгээр хэлэхэд бол үнэхээр энэ бол хөгжлийн дараагийн шатанд нь бол хүрч байгаа. Одоо бол бид нар бол маш сайн чанартай, сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд гол анхаарлаа тавих хэрэгтэй. А яг масс бол өнөөдөр үндэсний үйлдвэрлэлээ дэмжих чанартай бүтээгдэхүүн авахад бэлэн болож өгсөн болов уу гэж бодож байна. Үйлдвэрлэгч нар маань нийлээд хамтдаа Монголын нийт ажлын байрны 75%-ийг бий болгодог байгаа. Тэгэхээр яалтчгүй энэ чинээлэг дундаж давхартай энэ нийт 75%-ийг бий болгож байгаа ажлын байрыгаа бүгдийг чинээлэг дундаж давхар руу оруулахын төлөө Монголын баялаг бүтээгчид болон Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид энэ асуудлаа өнөөдөр хамтдаа ярилцахаар цаашдах 10 жилийг хамтдаа төлөвлөхөөр энэ форумыг өнөөдөр хийж байна. Чинээлэг дундаж давхаргатай Монголын төлөө. Хууль дээрээ нэлээн ийм ангилалтай хууль захирамжууд байх юм бол бид нарт бас ийм таатай орчин үүсэх одоо нөхцөл байдлынх нь одоо суурь шалтгаан болох юм уу даа гэж бас харж байна. Ирээдүйн одоо жилүүдэд бол одоо бөөнөрөө олуулаа тий нэлээн том үйлдвэрүүдийг одоо нэгдэж хамтдаа байгуулъя гэсэн ийм одоо сэтгэлтэйгээр одоо орох гэж байна даа. Жижиг дунд үйлдвэрлэгчдэд дэмжих талаас нь төрийг нь оруулаад өөрсдөө бас жижиг дунд үйлдвэрлэгчид маань бие биендээ мэдлэг мэдээлэлээ хуваалцаад ингээ явж байгаа нь маш сайшаалтай. Тэгээ маш их нүмер нөөлөгтэй байдаг. Манай улсын бизнесийн салбарын 90 орчим хувийг жидүү эрхлэгчид бүрдүүлж нийт ажиллах хүчний 70 орчим хувийг эзэлж байна. Одоогийн байдлаар улсын хэмжээнд 82 мянган жидүү эрхлэгчид ажиллаж байгаагаас дийлэнх нь өрөх, бичил аж ахуйн нэгжүүд байна. Харамсалтай нь жил ирэх тусам жижигэрсээр байгаа нь асуудал дагуулсаар байгаа юм. Үүнд эдийн засгийн хямрал, ковид гэх олон хүчин зүйл нөлөөлж байгаа ч төрөөс олгож байгаа хөнгөлөлттэй зээлд хамрагдсанаар өрхийн бичил үйлдвэрлэлээс жидүү эрхлэгч болж цаашлаад үндэсний хэмжээний аж ахуйн нэгж болтлоо өргөжсөн сайн талж байна. Цар тахлын өмнө ч хойно ч үндэсний үйлдвэрлэгчдийн жаргал зовлон, түүхэн замнал, дижитал технологи, баялаг бүтээгчдийг алдаршуулах цуврал нэвтрүүлгийн 1000 гаруй дугаарыг бэлтгэж олон нийтэд хүргэлээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал, цагаан алс зэрэг үндэсний хөтөлбөрүүд хэрэгжиж. Хөнгөлөлттэй зээлүүд зорилтот эзэндээ хүрдэг болов. Тэгвэл олон жил энэ салбар хаягдсан учраас маш их асуудал энэ салбар дээр тулгамдсан асуудал байгаад байгаа учраас өнөөдөр төрийн бүх шатан дээрээ жижиг дунд үйлдвэрлэгчдээ дэмжье. Чинээ дунд давхаргыг бий болгоё гэдээ манай төрийнхэн бүгд ярьж байна. Хууль эрх зүйн бодлого нь байдаг. Одоо нэг жоохон санхүүжилт тавьж өгөөд, тэгээд боловсон хүчин дээр нь анхаарад одоо төрийн худалдан авалтаар нь дэмжиж ингээд явчих юм бол Монгол хүмүүсүүд хийж чадна. МААС агентлагаар нийт одоо улс орон даяар жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчдийг одоо олон нийт сурталчилж байсны дотор манай байгууллага ч гэсэн энд оролцож бас олон танигдчихсэн түүхтэй. Энэ баялаг бүтээгчдийн холбоо маань бид бүхэн одоо бас энэ ялангуяа жижиг дунд үйлдвэрийн зээлийг яг эзэн биед нь хүргэхэд бол маш үнэтэй хувь нэмрийг энэ орууллаа. Манай холбоо орууллаа, манай ерөнхийлөгч орууллаа. Энэ холбоог өнөөдрийн одоо хурлаар бол бас холбоо маань одоо дэлхийн жишг холбоо болж хувирж шít. Энэ бол үнэхээр том хөгжил. Одоо бизнесийг анхлан эрхэлж байгаа компанид ядаж 3-5 жил татвараас чөлөөлөх, хөнгөлөлттэй зээл олгох, нөгөө талаас шинэ бизнес эрхлэх гэж байгаа, дөнгөж эхэлж байгаа бизнес эрхлэгчдээ мэдээлэлээр хангах. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид маань нэлээд тус тусдаа болохоороо жижиг боловч нийлээд Монгол улсын хэмжээнд эдийн засгийн хувьд маш их үр өгөөжтэй тийм салбар байна гэдгийг өнөөдөр хүлээн зөвшөөрч байна. Баялаг бүтээгчдийн холбоо бол шинэ нөхцөлд, шинэ технологиор, шинэ инновацаар, шинэ одоо технологиор, шинэ мэдрэмжээр энэ одоо баялгаа бүтээж байгаад бол нийгэмдээ бол ил тод одоо бахархалтайгаар гаргах шаардлагатай байна. Баялаг бүтээгч энэ төсөлд хамрагдаж баялаг бүтээгч гэдэг энэ холбоо болон одоогийн энэ жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбоондоо нэгдснээр бид нар энэ маш хурдастай асуудлуудаа шийдэж эхэлсэн. Монголын жижиг дунд үйлдвэр үйлчилгээний холбоо ирэх 10 жилд экспортыг дэмжих, зээлийн эх үүсвэрийг нэмэгдүүлэх зэрэг хөгжлийн төлөвлөгөө боловсруулжээ. ЖДҮ-ийн тухай хуулийг шинэчлэн найруулахад саналаа тусгах кластер гэх нэр томьёог 2019 онд ЖДҮ-ийн тухай хуульд оруулсан ч одоо хүртэл хэрэгжихгүй байна. Үүнийг хуулийн шинэчилсэн найруулгад тусгах, бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалтай уялдуулж, аж ахуйн нэгжүүд нэгдэж кластер хэлбэрээр хөгжиж, бүс нутгийн инновацийг шингээсэн үйлдвэрлэл хөгжүүлэхээр зорж байна. Бүсчилсэн хөгжлийн хүрээнд улсын хурлын 330 сумаас хамгийн ашигтай байрлалтай 91 сум сууринг баталжээ. Цаашдаа бид бүхэн бол илүү олон улсын түншлэл рүү, бүс нутгийн түншлэл рүү ингэж чиглэсэн, хамтдаа бөөнөрөө нийлсэн, за бүгдээрээ экспорт руу чиглэсэн, үр дүнд суурилсан ийм холбоо, ийм мэргэжлийн хамт олон байхыг л одоо зорж ажиллаж байна гэсэн. Хамгийн гол төрийн үүрэг бол борлуулалтаар нь дэмжих буюу жижиг дунд үйлдвэр хөгжих тухайн одоо байршил дээр орчныг бүрдүүлэх, тэгээд зах зээлтэй холбох ийм зүйл байна. 10 жилийн өмнө анх энэ жижиг дунд үйлдвэрлэлээс хөрхөг үйлдвэрлэлээс бий болж исэн 100 м квадратаас одоо эхэлж исэн компаниуд маань за ер нь өнөөдөр 1000 м талбайд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэх хэмжээний ийм боломжтой болж байна гэсэн үг. Холбооныхоо бүтцэд яг цэвэр одоо энэ жижиг дунд үйлдвэрүүдийнхаа үйлдвэр эрхлэгчдийн гадаад худалдааны бодлогыг боловсруулж явах заавалчгүй энэ дээр нь анхаарах хэрэгтэй юм байна. Яагаад гэвэл гадаад дотооддоо нэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх нэг өөр, а гадаадын зах зээл дээр гарна гэдэг бол тийм амар асуудал биш. Шийдлээ яриад, асуудлаа яриад өөрсдөө гэсэн хуультай болоод явахаар мэдээж дараа дараагийн үйлдвэр эрхлэгчид маань маш их боломжууд гарч ирнэ. Тэгэхээр энэ чиглэл дээр бол ер нь холбоотойгоо нэгт хамтарч ажиллахыг хүсэж байгаа. Төрийн оролцоо хэрэгцээтэй, бүр мэргэжлийн оролцоо хэрэгтэй. Үүн дээр болохоор баялаг бүтээгч холбоо бол үнэхээр маш дорвитой арга хэмжээ авч байгаад нь бол таатай байдаг. Гадаад руу экспортод холбож өгөх гүүр болж ингэж бодлого зөвлөмж сургалт мэдээлэлээр хангаж ажилласан байна. Эх орондоо хайртай гэж хэлэх нэг өөр те. Яг эх орныхоо хайртай юм бол эх орныхоо төлөө юу хийж байна? Эх орныхоо төлөө юу хийж байна гэдг нь бол тэр хүний үйлдлээс харж болно. Хэлэх нэг өөр хэрэгтэй. Тэгэхээр эх орондоо үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн, үйлдвэрлэл үйлчилгээг хэрэглэж байгаа бол тэр бол эх орныхоо төлөө оруулж байгаа хөрөнгө оруулалт, эх орныхоо сэтгэлтэй хүн байна гэдгийг бид хэлэх гэсэн юм аа. Мөн 10 жилийн ойн хүрээнд холбооны удирдах зөвлөлийн гишүүд шинэ Хархорим хотын бүтээн байгуулалтын ажлын албан ёсны нээлтийн үйл ажиллагаанд оролцсон их хаадын цэцэрлэгт хүрээлэнд 108 ширхэг гацуур модыг тарьсан юм а. Үндэсний үйлдвэрүүдээр туршлага солилцох, бизнес тур болон ажил хэрэгч өглөөний цай уулзалтуудыг тогтмол хийн. Үйлдвэрлэгчдэд төрөөс хэрэгжүүлж буй бодлого, шийдвэрүүдийн талаар мэдээлж байсан юм а. Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбоо 2025 оны амжилт бүтээлээ дүгнэх, баялаг бүтээгч шинэ жилийн баярын цэнгүүн боллоо. Тус арга хэмжээнд 21 аймаг, 9 дүүргийн 180 аж ахуйн нэгжийн 400 гаруй жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч баялаг бүтээгчид 10 дахь жилдээ нэг дор цуглан онцгой үдшийг өнгөрүүллээ. Баялаг бүтээгч 2026 шинэ жилийн цэнгүүний үеэр Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар үндэсний үйлдвэрлэгч баялаг бүтээгчдэд төрийн дээд цол одон медаль хүртээж баяр хүргэлээ. Мөн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, монополийн эсрэг газрын болон Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбооны дээд шагнал болох баялаг бүтээгч одонгоор үндэсний үйлдвэрлэгчид энгэрээ милаалаа. 2000 оноос Монголд өрхийн бичил жижиг дунд бизнес эрхлэгч гэх нэр томьёо бий болж эхэлсэн тэр цагаас өнөөдрийг хүртэлх хугацаанд үндэсний үйлдвэрлэгчид ийм замыг туулж өнөөдрийн өндөрлөгт иржээ. Төр бодлогоор дэмжчихвэл хувийн хэвшилтэй хамтарч чадвал импортыг орлож чинээлэг дундаж давхаргыг бүрдүүлэхэд бэлэн гэдгээ үйлдвэрлэгчид хэлж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейгаас жил бүрийн 6 дугаар сарын 27-ыг дэлхийн жидүү өдөр болгон зарлаж байгаа нь аль ч улс оронд энэ салбарын стратегийн ач холбогдолтойг нотолж байна. Тиймээс төр хувийн хэвшил хамтран төрийн худалдан авалтаар дэмжин хүнс хөдөө аж ахуйн хууль, худалдааны тухай хууль, эдийн засгийн эрх чөлөөний хууль, баялаг бүтээгчдийг дэмжих тухай багц хууль болон жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуулийг шинэчлэн батлуулж, импортын барааны татварыг үе шаттайгаар нэмэгдүүлэх, татварын реформ зэргийг хийж эдийн засгаа солонгоруулан хөгжүүлэх шаардлага бий боллоо. Монголын эдийн засгийн тулгуур болсон жидүү эрхлэгчдэд мэдлэг мэдээлэл, боломжийн нэгдэл нэгтгэн чинээлэг дундаж давхаргатай Монголын төлөөх том зорилт, бодит хөдөлгөөн болон өрнөж байна. Ийнхүү Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбоо ажил хэрэгч байдлаар үйл ажиллагаагаа өргөжүүлж, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг нэгтгэн амжилт дүүрэн 2025 оноо үдлээ. Уул уурхайгаа бус ургац төлждөг баялаг бүтээж буй иргэдээ дэмжицгээе. Чинээлэг дундаж давхаргатай Монголын төлөө хамтдаа зүтгэцгээе.